сайн уу? Сайн уу? За, жийтээ тулалдахад бэлэн үү? Аа, тулалд. Сэтгэл санаа бэлэн үү? Тийм. Зүгээр үү арай? Би сонио харагдаад байгаа юм. I don't need you, baby. Got plenty other choices. I blast my music if the cops come. Don't know what the noise is. I fall in love twice a night. Sally buzzed on my right. Work the podium, you know we some motherfucking kings. Awakening up the road of having a road, awakening fun. You got a dude and he bringing a pound of a way out of nouns and you take it and run. Young, none of that shit is my business. No, though I wanna come witness how you can fit this dick between your lips. You're too explicit, girl. Jump off a bridge and never miss this world on occasions. I just need space, a basement. Wake up in Ontario and have a face like Jason. Slaughter hoes, that's the way I'm paper chasing. Tell these haters, sorry, bro. 2 grams of Joe and Bacardi. I'm having a party and now she gon' call me like, are we okay? I don't need you, baby. Got plenty other choices. I blast my music if the cops come. Don't know what the noise is. I fall in love twice a night. Sully buzz, I'm alright. Work the podium, you know we some motherfucking kings. I don't need you, baby. Got plenty other choices. I blast my music if the cops come. Don't know what the noise is. I fall in love, love tonight. Sully buzz, I'm alright. Work the podium, you know we some motherfucking kings. All day, y'all say I ain't coming up wild. Too many of your dreams I seen Kareem before they're even cut down. You want me to give a fuck now, huh? Really bringing this up now, huh? I'm leaving this earth and I'm not coming back, man. I'm staying on Venus, yeah. Too hot on my planet, they can just not understand it. Talking about racks, I've been talking about that. They act like I've been talking in Spanish. Up on the plugs where I ran it, OZ is what I demanded. Might be hard to manage, I have the advantage of not giving a fucking damn it. I don't need you, baby. Got plenty other choices. I blast my music if the cops come. Don't know what the noise is. I fall in love twice a night. Sully buzz, I'm alright. Work the podium, you know we some motherfucking kings. I don't need you, baby. Got plenty other choices. I blast my music. Yeah. За чи шивэд дэржээ. Рэпер чи. Яг одоо чи готлох гэж байгаа юм байна. Ямар готлох гэж байгаа нь орж харъя. За сайн байна уу? Ингээд чөө бичээл гэлээ. Тий. Оо ямар өндөр юм бэ? Үе. Тэр энэ өндөр. За сайн уу? Сайн явж ирсэн үү? Тавлан ойлсон уу? Шууд их юм уу? Өчтөр шөнөдөө 4 хүртэл унтаагүй. Яа. Нөө гарныхаа тасгалыг ивэд манай хүн шүнжэнгөө. Гарны тасгал. Шин нэг тасгал. Манай нөхөр хийгээд хэрэг. Ари өөрөө байдаг. Яа мөн хайх. Тэгээд чи нэгдүгээр сугаар байна. Тасгал гэж байна шүү. Тэгээд гар барилдаа чи техник юм шиг байна. Тэгээд хамгийн гол нь. Аа тийм бас барилдын судалгаа хийцсэн юм. Үгүй хийгээг. Зүгээр ингээ хараад байхад хүмүүс гар барилдаа чи айгу техник юм байх гэдэг. Шууд одоо. Доор бүх хүмүүс энэ ширээн дээр байна. Энд чинь хөө идэх шүү. Энд юм уу? За за. За энэ чинь за. Я бүзүүдийг нэг харуулчих. Унаа энэ ч их сонирхолтой. Ийм бүзгэрч. Оо ямар сони юм бэ те нэрэ? Тэ.
ингээд дотор нь тийм сул юм надад жаа. Тий, ингээд гიშгэгдэхэд юм. Ууч. Тийм байна. Гар барилтыг гээд байгаа шүү дээ. Тий. Тий. Тааш хоёулаа ихтэй. Гар барилтахаар тэгээд одоо яах юм байгаа. Аа, усаа хүмээр үү. Аа. Үнэхээр сэрсэн чинь дэр нэг юуны манай нэг холсон сонгосны өрөөний хан дэр нэг юм хурууны мөр үз. Тий. Цам цөгцөө. Би Юу хийв бат байх вэ? Хэн гин байж байгаа юм бэ? Тэгээд юм байгаа. Би одоо энэвэр ингээд айдгийг. Энэ нөгөө блогийн камер гэдэг. Заахаа байхгүй юм шиг тийм байна. Чи миний бичсэн дээр юм ярьдгүй дууртай юм уу? Ягаад энэ бичсэн юм яриад байна? Аа мэдгүй гэж байна. За төшөө дижитал гар арилцгаад тэр хоёр тийм туулаа. За болтно одоо энэ хөгжөөнд дэмжигчтэй даа юу? Танд жигийн талаас байна уу? Би яг хөө төшөөгийн талаас оо. Нэр жигийн сүлийн клипийн үтс амар таалагдсан. Өөртөө гоё л юм байна тий. Амар огшчилээ үтсэн ч. Одоо би өнөө монголчууд жигсаад гисаад гэсэн. Магадгүй бас тий дуу юм нөлөө байж магадгүй. Ер нь одоо нөлөөлөл үсгэж дуу байдаг шүү дээ. Нөлөөлөл үсгэж мессеж өгдөг байж. Бид нар би анх удаа тэр 108 гэдэг дугаар байдгийг сонсоод амар унтцсан байгуул. Тэсэрээс би тэрийг анх удаа сонссон. Мэдхгүй. Тэгээд дотроо бодоод за энийг ингээд надтай адилхан мэдхгүй байгаа хүмүүс энийг мэдүүлэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр яаж мэдүүлж болох вэ? Миний хамгийн сайн чадвар зүгээр дуу юм. За өөр Монголоор өөр сонь сайх юу байна? Гуу тайван сайхан байж шээ. Ааха. Өндөр хөлттэй орон ч гэсэн муу муухай зүйл шүү дээ. Гэтэл сонирхож байгаа уцууд нь бол арай эргийн нэг юм сонирхоо. Тий, эргийн нэг юм сонирхоо. Тэгэхээр бас үзснээс өрөөд мөр. Эргийн юм. Эргийн юм анхаарал таамаг. Тэндээс мотивац авъя. Өөрсдөө эргэ болъё. Өөрсдөө хөдлөе хөдлөмөр хийх. Тэгвэл юм бидний эргэн тойрон бүхэл эрг бол. Мэдээлэлд эрг болоод. Хүнээс бид нэг их юм байна. Өөрөө үзчих. Хүнээс нөө юм шаардлагатай гэсэн юм шүү дээ. Тийм байх ёстой, ийм байх ёстой. Хүнээс тийм үү. Хүнд шүүлтүүр тавих, хүнийг шүүх, хүнд шаардлага гэдэг бид нар аягуулсан. Эргээд яг энэ шиг бид нар өөрсдөө шаардлагатай болох ёстой. Тэгэх юм бол бид нар өөрсдөө эрг очлоо өөрийнхөө өөрөө эргэн тойрон бүтүүлж чадна шүү дээ. Зөв зөв. Наад гэж хэлэх хүсээд байгаа. Зя хоёул амар калт юм яст шууд уус зүрлөө ингээ гулгаал орж байна тийм байна. За яг энэхийн гуруулаад төшөөл а та хоёр жиг дэн дээрээ та. А окей. Хонгос юм а царай мэрэ бүр ингэ таама ясаа. Ямар таам? Таам тодорхой юм ингээ ингээ таам тодорхой өгөх. Таам таама ачаг бай та хоёр хэлэхгүй таама ачаг шүү дээ. За амар олон хүмүүс нөгөө хүссэн учраас одоо шууд үзэхээр болтлаа. Аха. Тэгээ одоо жигийн фэнүүд нь бол жиг л дэмжиж байгаа тий. Дэмжиж байгаа. Таама уучлаарай. Жи болохоор бас ялагдаж магадгүй гээд би албаар ялагдаж өгч байгаа л гээд байна. Тэр чи харин үзэхэд аюул зү очиж байгаа юм шиг. Тэг жинкнээсээ гар барьлах юм тоо яг худлаа барьж байгаа юм уу? Харин тийм биз дээ. За. Би. Миний аркел кофе хийцэл хурд хурд хурд. Сайн. За кофе ирэх юм шиг болчих уу? Хараа ингээд шивээсэн жоохон гаргачих юм уу? Чи шивээстэй байна. Би шивээсэн. Энэ шивээсэн. Би шивээсээс үзүүлж үзүүлж сэрхэнцүү дайрдгийг гэдэг шүү. Байн чи жиж өөдөөс нэгтсэн шивээсэн шүү. За. За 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 за. Оо ямар өндөр. Хүү яаж ямар том шоу вэ? За их их болоогүй шүү. За чи дохоо хүмүүс. Тий. За 1 2 том гар өсөө. Ай ай. Ай. Ай, энэ нь шатлаа.
бодлаа байна. Бодлаа, бодлаа, бодлаа. Аа яа яа. Бодлаа, бодлаа, бодлаа. Энэ сайхан биш та. Аа яа. Хараа. Би өнөөдөр хайныга хайлж яваарэ. Заа, за хүмүүсийн хүслийг биелүүлэхээр. Өөрөө бол жинкнээсээ сая гараа барьлаа юм уу? Гүт их зүр тоглоомор биш жигнэсээ барьлах юм нэрэ. Жигнэсээ барьж байна шүү дээ. Би яг хүчийг хармаар байна. Ой. Хүч юм аа. Би хүчийг хараад. Би яг өнөө ихэд ингэ ихтэйгээ хамт явжсэн бол бас яаж байгаа. Биш дээ тий. За баярлалаа. Бас хүний ханичдийн хүн өмнө тий. Жигдээ маш их баярлалаа. Шоу моогийн дугуйч юу да. Юм яриач чи бронза. Одоо юм яриач чи. Яа, та ингэж одоо утга явах штэ 1 2 3 тагнара. Ямар сэтгэл төрөв сая? За, их сайхан байна аа. За. За за, одоо ингэж. Гэнэд иргэн тойрондоо ингэж сайхан ирэг ийм гоё ийм уур амьсгалыг бүрдүүлж байгаа. Өөрийнхөө одоо ялалтыг нэгүр зодиосж байгаа. Одоо нөө бүжгийн батлаа. Одоо харин бүжиг яах юм? Бүжгийн батлаа. Энэ үүрээ араа. Аа? Бүжгийн батлаа байхгүй яа. Чи шууд яадаг гэдэг юм? Шууд боогод өгчөж. Батлаа ярьсан. Энэ бүжгийн батл хүчээ нөгөөд гар барьсан байрлцсан юм шүү дээ. Бүжгийн батл. Бүжгийн батл хийх юм байна. Тэр юу юм гарч байгаа малгай барэ тийм юм тийм голом үүсгэж байгаа юм. Йоо. Энэ одоо яг нэг чигээр бүжгэлчихв. Яадаг юм шүү. Буцсан. Энэгээр таа нуу тайлбар нэг гэдрээс тоцоод ирсэн гэж орилт мэрлээ зарлаа. Яг гоо бүжгээ манай хүн шууд чамд ялтын нөхч чинь тий. Ашта чи өөрөө өөрөө бэлдээд л. Тий. Миний хариус шууд буугаад өгч. Аха. Ятуу хүн байна. Баян хүн байна. Сайн хүн байна. Ой хүмүүс байна тий. Аха. Би зүгээр бодтой. Баян хүн байсанс ой хүн байх. Аха. Манай ихтер төрөлс юм таар ярьдаг. Аха. Баян биш байсан ой хүмүүс ой байдаг. Мм. Ой сайн хүмүүс. Тэгэхгүй байгаасаа. Аха. Ой сайн хүмүүс олон байв тэдний бүрэлдэхүүн ой сайн хүмүүсээр дүүрс орчин үүдтэй юм шиг байгаа. Тэр орчин мэдээж хэрэг зөвхөн тэр хэсэгтээ байгаад болохгүй. Аа. Мэд тийм шүү дээ. Тэр иргэн тойрон бүгд зүйл гоё сайхнаар хандцгаа. Аа. Тэг юм бол бидний орчин гоё болно шүү. Бид нар өөрсдөө орчлоо. Аа.